Амбицхан уу сониуч ээж булангаараа та бүхэнтэйгээ дахин уулзж байгаа да маш их баяртай байна. Бидний энэ хөө бяцхан буланг маань үзэж сонирхож өөрсдихөө санал бодлоо солилцож мөн урайлж байгаа хүмүүс маань маш сэтгэлтэй оролцож байгаад бид бүхэн маш их баярлж байна. Өнөөдөр та бүхнийг бүрэн илүү наашаасаа анхаарлаа хандуулаасаа гэж хүсэж байна. Ягаад гэх юм бол маш тийм хэцүү хүлэн зөвшөөрөхөд хэцүү асуудлын талаар ярих гэж байгаа бөгөөд магадгүй маш олон эцэгчүүдэд эцэгчүүдийн ойлголтыг одоо тэрс ондоо байдлаар тайлбарлаж өөрчлөх гэж байгаа асуудлын талаар ярих гэж байгаа болохоор та бүхэн маань сайн анхаарлаа хандуулаарай. Хамгийн түрүүнд асуултаар эхлэе. Та хүүхэдтэй босод бүх зүйлийг ингээд хойш нь орхиод хамгийн хүсэж байгаа чухал зүйл чинь юу вэ? Мэдээч ихэнх эцэгчүүд хүүхдээ ирүүлэх аз жаргалтай амжилттай байхыг л хүсэж байгаа. Би ч гэсэн яг адилхан хоёр хүүхдээ аз жаргалтай, амжилттай гэрээс харуул байгаасай л гэж хүсдэг. Тэгтээ бид нар хүүхдтэй аз жаргалтай байлгах, хүүхдээ амжилттай байлгах гэдгийг одоо хүүхдүүд маань энийг авах эрхтэй гэж боддог. Бас аав ээжүүд бид нар энийг өгөх үүрэгтэй гэж боддог. Тэгээд энэ үүрэг маань аа жаргалтай байх хэвээр амжилттай байх хэвээр гэдэг ийм санаа бодол маань өөртөө харин эсэргээрээ маш олон асуудлуудыг маш олон одоо зовлон гэх юм уу бэрхшээл бүр их асуудлуудыг тус нэмэр болохоос илүү бүр их асуудлуудыг дэгдэж айдас тавталгаж биднийг илүү хэцүү одоо стресс үлдэг байгаа тал та. За тэгэхээр аа жаргалыг бодоод үзье л та. Аз жаргалтай байлгамаар байна гэж юм те. Тэгвэл номер 1-ийг та хамгийн түрүүнд аз жаргал юу гэж тодорхойлох вэ? Жинхэнэ аз жаргал гэж хүүхэн болгоны хувьд юу вэ? Нэгнийх нь аз жаргал нөгөөгийнх нь зовлон болж идэг штеп. Тэгэхээр та таны хүүхэд аз жаргалтай байна гэдгийг хамгийн түрүүнд юу гэж харж байгаа вэ? Тэгэхээр аз жаргалыг хамгийн энгийнээр тайлбарлах юм бол миний зүгээс ерөөсөө ямар нэгэн өвдөлт, өвчин, айцыг өгөхгүй өгөхгүй байх нь өөрөө тодорхой хэмжээний одоо аз жаргалыг илэрхийлж байгаа зүйл юм болов уу гэж бодож байна. Та энэ санал нэг байх уу? Эсвэл таны бодлоор аз жаргал гэдэг өөр байдлаар тайлбарлагдах уу? Тэгэхээр одоо ингээд энгийн байдлаар хараад ямар нэгэн өвдөлтгүй байх нь гэдэг өөрөө хэрэг энэ амьдралд боломжтой зүйл билээ. Бид нэр хүүхдүүдтэй хамгийн сайхныг нь авч өгөхийг хүсдэг. Хамгийн гоё амьдралыг бэлгэлхийг хүсдэг. Хар бараан зүйлээс хол байлгахыг хүсдэг. Тэгтээ амьдрал тэр чигээрээ тийм байна гэж байхгүй тодорхой шүү дээ. Харин эсэргээрээ амьдрал чинь өөрөө тэр зовлон жаргал ээлжилж байжээч жинхэнэ хамттай амьдрал болдог биш гэж юу. Тэгэхээр бид нар нөгөө аз жаргалыг хүчнэ гэхээр хүүхдүүдээс хамаг тэр өвчин зовлонгийн өөр дөрөө одоо аваад эсэл тэгж одоо гомдол, найдвартай гомсон гомдол ч юм уу эсэл өөртөө ихтгэлгүй байгаа ихтгэл ч юм уу тэр нэг одоо илүү сөрөг тэр мэдрэмжүүдийг нь бид нар эсрэгээрээ ингээд өөр дөрөө нааж тэ одоо ингээд тайвшруулах байдлаар тэрийг нь тийм биш ээ гэдгийг нь одоо ойлгох гад ч юм уу ингээд хүүхдүүд дээр ажиллаад байдаг. Харин эсрэгээрээ байх ёстой биш гэж юу? Хэрэв тэр хүүхэд маань гунсан болвол, гомцсон болвол, өвдөлт мэдэрсэн болвол тэр үед нь тэр мэдрэмжийг нь мэдрүүлэх нь чухал биш гэж юу? Бүх юм дандаа сайн сайхан байхгүй. Магадгүй нөгөө тэр зовлон өвдөлтийг мэдэрчиж тэр хүүхэд дараа нь аз жаргал гэж юу байдг юм бэ? Баяр баясгал, инээд хөөр, тийм гоё зүйлс ямар мэдрэгдэх юм бэ гэдгийг илүү сайн мэдэрнэ. Тийм болохоор амьдралыг яг тэр чигээр нь байгаагаар нь боддоор нь л хүүхдэдтэй мэдрүүлэх нь өөрөө хамгийн том зүйл болоод байна уу гэдгийг л хөндөх гэж хүсэж байна. Тэгэхээр аз жаргалтай байлгана гэдэг маань өөрөө аюу өрөөсгөл ойлгоход болоод байна л гэж хэлэх гээд байгаа. Хамгийн гол зүйл нь тэгэхээр ерөөсөө яг тэр амьдралыг байгаагаар нь боддоор нь тухайн цаг мөчт нь ямар мэдрэмж төрж ийн тэр мэдрэмжийг нь л зүгээр л хүүхдэдтэй мэдрүүлэх чухал. Тэрийг нь хүлээмж өргөх чухал. Тэрийг нь байгаагаар нь магадгүй хамтдаа тэр мэдрэмжийг нь хуваалцаж зовж ивэл зовж байгааг нь мэдрэх хамтдаа мэдрэх өвдөлтийг нь үнэхээр өвдөж ин ямар байдаг юм бэ гэдгийг нь хамтдаа тэр зовлонг нь хуваалцах тийм байдлаар байх нь жинхэнэ одоо амьдралын маань гол одоо магадгүй
утга учирч гэх юм уу? Гол зүйл нь болоод байгаа юм болов уу гэж харж байна. Өмнөх бас видеонөрөө би ярьжсэн те жишээ татаад ярихад нөгөө сошиал дээр бид нар чинь ерөөхдөө хүмүүс хамгийн л гоё байгаа мөчүүдээ дурсамжуудаа зургуудаа л бид нар тавьдаг шүү дээ. Яг жинхэнэ тэр бодит амьдрал дээр гонхилж байгаа, өвдөж байгаа тэр зүйлсээ тавих нь маш бага байдаг. Тэгэхээр хүүхэд маань тиймэрхүү зүйлсийг үзээд одоо амьдрал ийм л гоё байх ёстой гэдэг энэ ойлголтуудыг өгөөд байгаа маань өөрөө маш их буруу зүйлсийг хамтан дагуулад байгаа юм болоо гэж боддог. Мэдээч нөгөө одоо бич тэр дээ магадгүй таач тэр гэсэн дээ одоо сошиал дээр хитэй тэргүүл бодит амьдрал дээр зөндөө олон зовлон өвдөлт байгаа юм чинь ядас сошиал дээр хамгийн гоё зүйлсийг нь түгэ гэдэг байдлаар хүмүүс гоё мөчүүдэд хуваалцдаг байх л та. А тэгтээ энэ маань өөрөө хүүхдүүдэд маань тэгвэл ямар бидрэмж төрүүлж байгаа гэдгийг аюу сан бодох хэвээр юм болоо. Яагаад заавал одоо тий телевизийн реклам дээр ч юм уу ямар нэгэн зар сурталчилгаан дээр бүх юм дандаа гоё байж байгаа зүйлийг харуулах хэрэгтэй гэж бодит байдал тэрнээс маш өөр байдаг тохиолдол цөндөө их байдаг ш. Тэгэхээр тэрийг л яг байгаагаар нь хүлээж авч яг одоо цагтаа амьдрах ёстой болоод ингэж харж байна. Тэгэхээр бидний хүсэж байгаа зүйл гэхээр ямар нэгэн байдлаар ирээдүв одоо зөгнөх, ирээдүв мөрөөдөх, ирээдүв төлөвлөх шаардлагагүй. Та юу ч хийх шаардлагагүй. Юу ч ямар нэгэн байдлаар хүлээлт үүсгэх шаардлагагүйгээр зөвхөн одоо цагтаа л байвал бүх юм болох гэдэг нь л гэж хэлэх гээд байна. Тэгэхээр энэ бол мэдээж маш хэлэх одоо хийхэд хэцүү зүйл. Мэдээж ээж аа болсон байна. Хүүхдийнхээ ирээдүйг сайн сайхан байлгахын тулд үргэлж төлөвлөж, бодож, зорж ингэж явдаг боловч яг орчин үеийн зөв арга барил бол яг энэ чиглэлд яваад байгаа юм болов гэж би харж байгаа. За хоёр дахь бас бидний аав ээжийн хамгийн одоо өхөн болгоны л хүсдэг хүүхдүүдтэй зүйл нь бол амжилттай гадагш шүү дээ. За тэгэхээр амжилтыг би хоёр зүйлээр одоо тайлбарлахад болж байна гэж бодож байна. Та яг сайн бодоод үзээрэй. Эхнийх нь болохоор бид нарын хувьд олонгод ерөөсөө ололт гавья шагнал байж байдаг. Ямар нэгэн байдлаар уралдаанд ч юм уу эсвэл ямар нэгэн зүйлд үргэлж 81 байлгах хэрэгтэй ч гэдэг юм уу эсвэл ямар нэгэн заавал хожиж одоо тэрхүүн байхыг амжилт гэж нэг тодорхойлдог. А нөгөө тодорхойлт нь болохоор баянч нэлэг байх хэвээр тий хангалуун амьдрал хангалуун байх хэвээр гэсэн тийм хоёр ямар амжилттай хүмүүс маш их дүгнэнт юм болов. Магадгүй та гаднаа одоо үгүй шүү дээ би тэгж дүгндгүү гэж хэлчих магадгүй. Гэхдээ та яагаад өөрийнхөө тодорхойлтыг дахин дахин асуугаад үзээрэй. Магадгүй эцсийн дүнд энэ хоёр асуудал дээр ирж магадгүй. Хүүхдээ бид нар мэдээж амжилттай байхыг хүсэж байгаа. Тэгэхээр амжилттай байхын тулд бид нар зоригтой байхыг хүсэж байгаа. Хүүхдүүдээ бид нэр амжилттай байлгахын тулд яг өнөөдөр сургуульд нь анхаарч ин сайн сургууль сурмаар байна. Сайн түнтэй байлгамаар байна гэл ингээ ярьдаг те. Тэгээд ингээд бодонгууд би аструуныхаа видеонд дэр ярьжсэн те. Хүүхдүүд маань аль хэдийн өөр өөрхөө юу хүсэж байгаа зориг, тэмүүлэл тэр өгөгдөл нь цанаасаа байж идэг. Тэгсэн юм нэ бид нар эцэг эхчүүд тэрийг нь ойлгохгүй. Өөрсдийнхөө өөрсдөө одоо стресс дүүлж, депрессэнд оруулж яагаад хүүхдүүдтэй өөрсдийнх нь өмнөөс зориг хийх нь тавиал. Одоо тэгэх ёстой, одоо хийх ёстой гэсэн тийм шаардлага тавиад байдаг. Бид нар хүүхдүүдтэй ингэж ачаа өргөх шаардлага байна уу? За ямар ч гэсэн миний хувьд болохоор Харвардын их сургуулиас гаргадаг, бизнес их сургуулиас гаргадаг нийтлэг уншижсэн санаж байна. Тэрэн дээр юу гэж хэлсэн байсан бэ гэхээр яг нөгөө Харвардын одоо бизнесийн сургуулийг төгссөн маш мундаг одоо хүмүүс ихвчлэн одоо сургуулаа төгсөөд том байгууллагуудын дарга эсвэл өөрсдөө компани байгуулаад маш амжилттай явж байгаа хүмүүс байдаг. Тэгээд тэдний хувьд төгснөөсөө хойш компани байгуулаад маш амжилттай явж байгаа хүмүүс 20 30 жилийн дараа ч юм уу ингээд буцаж уулзаа судалгаанууд ингээд авангууд тэд нар таад ажиглалтай байна амжилттай байна уу гэд асуунгууд ихвчлэн тэд нар амжилттай байгаа боловч ажиглалгүй байж идэг. Тэгэхээр амжилт гэдгийг яг бид нар юу гэж дүгнээд байна. Маш олон хүмүүс ингээд амжилт гаргасныхаа залиас нь болж өөртөө эрүүл мэндэд маш их хохирдог, маш их депрессэнд ордог. Маш олон залуу хүүхдүүд те яг нэг өөртөө одоо бусдад хүлэн зөвшөөрөхийн тулд өөртөө ихтэй байж байгаагаа харуулахын тулд аав ээжтэй хангалттай гэдгийг харуулахын тулд өөрийгөө алдаж өөр ямар нэг юм гэж хүлэгцнээрээ маш их одоо сэтгэлийн дарамт буюу одоо тэр сэтгэлцүүн дарамтанд их ордог шүү дээ. За тэгэхээр энэ хоёр зүйлийг ингээ ярангуут бид нэг юмд яагаад бид нар өөрсдөө ингэж идэм болоо гэж бодонгууд бид нар яг нийгмээрээ дагж байгаа энэ нэг үзэгдлийг яхаар гоорын бидлгүүд тагаа явж идэг.
бүх хүмүүс хийж байгаа юм чинь би бас хийх ёстой юм байна, даах ёстой юм байна. Ягаад гэх юм бол бид нар тэр нийгмийн нэг хэсэг учраас нэг хэсэг байхыгаа мэдэрхийн тулд бид нар яг нийгмэр хийж байгаа зүйлийг даах ёстой гэж бодоод идэг. Энэ бол орчин үеийн хөөгт хүмүүжлийн харахад байх шаардлагагүй зүйл гэж бодож байна. Та өөрийнхөө өрөөл бай. Үүнээс зайлсхий гэсэн. Тэгээ үүнээс ерөөсө санаа зовтолтгүйгээр айхгүй гэр яг өөрийнхөөрөө яг одоо байгаа моментдаа хүүхдээ юу ч ирээдүйд хүсэж мөрөөдөж одоо зорихгүйгээр зөвхөн тэр хүүхдтэй өөрөө өөртөө итгэгээд зүгээр л байгаасай л гэж үсэж байна. Яг одоо цагта амьдралыг мэдэрч тухайн хүүхдэд завланч байна уу, жаргалч байна уу, өвдөлтч байна уу, баяр баясгалч байна уу, бүхэл мэдрэмжүүдийг нь мэдрүүлээл амьдралыг тэр чигээрээ асуудалтай ч байна, асуудалгүй ч байна, аялал гэдгийг нь байгаар нь л мэдрүүлээч гэдгийг санааг л та бүхэнд өгөх гэсэн өнөөдөр. Хүүхдүүд чинь яг бодит хүн нь цаад мөн чанар нь хинбэ гэдгийг нь та бүхэн маань анзаарч харж ажиглаж тэрийг нь л олоод тэгээ тэрийг нь л баяртайгаар хүлээж авч байгаагаар нь хүлэнж шүрвэсэл гэж хүсрээд байна. Аа нийтшээ дуртахад бид нэр гэр бүлээрээ гадагшаа яваад тэгээд халуун газар очив. Тэгээд тэнд нь яг нөгөө снейл буюу одоо монголоор эмгэн хумс гэж зөндөө олон гэж газраар нийт нөгөө явж идэг. Тэгээд бид нар нэг орой снейлийг ингээ гарн дээр наалдуулж байгаа гэртээ очиод охиныхоо таавч хэнд гэр бариад үүс мүүс хийж мэйгэл. Тэгээд хорнуулсан чи маргааш өглөө нь гараа явцсан байсан мэдээж таа байхгүй л ахалтай. Тэгээд өглөө нь гараа явжсэн чи бид нар ингээд алхаад явжсэн чи яг урд ингээд модны мөчрөөс унсан юм уу яасан гэмээр яг бидний зам дээр эмгэн хүмүүс ингээд нэлцаагаад ингээд хүцэн байсан. Тэгээд тэрийг би харчаад охноо ингээд харуулахгүй тул ингээд хажууд тишээ ингээд өөр юм ярьж хагаад гараа явцсан чи манай нөхөр артаас манай охиныг дуудаад хатна хатна энэ ингээд эмгэн хүмүүс хүцэн байна штэ гэдээ бүр ингээд юу ч болоогүй шиг хэлсэн байхгүй юу. Тэгэхээр би бүр ингээд гайхаад чи 3 настай охиндөө юу гэж ингэж ингээд үхсэн амтныг харуулах гээд бүр ингэж дуудаж ирж байгаа юм бэ гэд хэлсэн. Тэгээд манай хүн яах вэ гэлүүч болоогүй юм шиг ярьсан л да. Тэгээд би тухайн үе жоохон ууралж бухимцсан ирнэ. Сүүлд нь бодох нэ. Магадгүй тэр аюу зөв юм байна. Яагаад гэж яагаад гэх юм бол хүүхэд 3 настай ч байноу, 5 настай ч байноу, 10 настай ч байноу. Яг л бод тамтлыг байгаа гарна. Багаас нь л харуулах хэрэгтэй юм шиг. За тэгэхээр өнөөдөр та бүхнээсээ буюу одоо энэ лангийн турш юу хийх хүсэж байгаа вэ гэхээр нэг зүйлийг бодоосаа гэж хүсэж байна. Таны хүүхэд хэдүүр ангийн ямар хүүхэд гэж болно? Та зөвхөн бодоод үзээрэй. Тэр хүүхэд чинь сургуулаасаа хурж ирээд тэгээд хичээлүүд нэг хичээл дээр F дүнгээр гарцсан ч юм уу. Эсвэл одоо ямар нэгэн аягүй чухал маш удаан хугацаанд бэлдсэн уралдаандаа хожигдчихсан ч юм уу. Эсвэл найзынхаа төрсөн өдөр бусад найз нь өрөгдсөн байхад танаа хүүхэд чинь л өрөгдөөгүй. Тэгээ маш их гонхтой гэртээ орж ирэхэд та тэрийг яаж хүлээж авах вэ? Та түүнд юу гэж хэлэх вэ? Ийм нөхцөл байдалд юу нэ дараа нь гарвал та ямар байдлаар хандах вэ? Тэгэхээр дараагийн удаа иймэрхүү нөхцөл байдал тохиолдох юм бол та ямар нэгэн байдлаар хүүхдээ засах гэж оролдох биш, тэр мэдрэмжийг нь арилгах биш. Эсэргээрээ тэр мэдрэмжийг нь адилхан мэдрэх ёстой цагт нь яг мэдрүүлээд өөрөө тэр мэдрэмжийг нь хуваалцаад гомдол байна уу, уналт байна уу, хожигдлт байна уу, тэрийг нь яг байгаагаар нь хүлээж авахыг нь зааж өгөөсэй. Тэгжиж л хүүхэд чинь дараа дараагийн асуудлуудыг өөрөө яаж шийдэх вэ гэдэг гаргалгаагаа өөрөө гаргаж авч чадна. Тэгжиж бид нэрийг одоо тэр нэг юм асуудлыг илүү хүлээцтэй ханддаг, өөрөө өөртөө ихтгэлтэй, шийдэмгий, дэвчээртэй тэр оо цаа чанаруудыг би болгож суулгаж чадна гэж бодож байна. За тэгэхээр энэ 7 хоногийн турш энэ асуудал дээр та бүхэн сайн бодоорой. Тэгэд ийм асуудлууд тохиолдож исэн бол та өмнө ямар оо үйлдэл гаргаж исэн бэ? Дараагийн удаа гарах юм бол та ямар үйлдэл гарах уу гэдгээ нэг бодож тунгаагаад хэрвээ энэ 7 хоногийн турш тиймэрхүү тохиолдол гарах юм бол өөрийгөө сайн ажиглаарай. Энэ удаагийн болон маань ингээд өндөрлөж байна. Та бүхэн тодорхой хэмжээний нэг бодол, эргэцүүлэлтийг бас хүргэсэн болов уу гэж бодож байна. Дараа уулзлаа. Баярлалаа.